Би сэтгүүлч Батбэлэг. Авилгачд ялах уу? Ард түмэн ялах уу? Одоо л үзье. Сурч боловсрох хүсэлтэй залуучууд маань гадагшаа гарах гэж тэмүүлцгээж, сурлагтаа шамдан зүтгсэн ч боломжоо та бүхэнд боловсролын зээлийн санх хэчээр дамжуулан хулгайлуулдаг байлаа. Одоо хавцартын хүү хинч байсан хичээн зүтгвэл хаач хурч болдог гүүр нь боловсролын сан эргээд бий болсон юм. Оюун Эрдэнэ 2023 онд хууль гаргаж, төрийн өндөр албан тушаалтнууд тэдний эхнэр хүүхэд хамаарал бүхий хүмүүс боловсролын зээлийн сангаас зээл авах тэтгэлэгт хамрагдахыг хориглосон. Инженери жирийн ардын хүүхдүүд биднэрт боломж цоошинэр олдож байна гэсэн. Хуйвалдан хулгайл, томсхон тон гэд гаргаад өчгсөн юм шиг Хөгжлийн банктай та бүхэн хонцгийн сэтгэлээр ханддаг байсан. Одоо Хөгжлийн банк Монгол улсын хөгжлийн төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлдэг үндсэн чигүүргээр эргээд хэвийн ажиллах боломж нь бүрдсэн. Тэр оюурд нэсгийн газар сэтгүүлч болон олон нийттэй хамтарч за сүүлийн 12 жилийн хугацаанд нь улс төрчд болон улс төр нөлөө бүхий этгээдүүдийн байнгын зээл авдаг энэ Хөгжлийн банкны лёврийн схемийг задлсан. За ингэснээр одоо хүлээгдэгдсэн Чингис болон Самурай бондын хөрөлт төлбөрүүдийг бүрэн төлсөн Монгол улс одоо өрийн эрсдэл орохын аюулаас гарсан юм аа. Улсын маань ууган үйлдвэр, уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийг өнөө маргаашгүй турж өгөхөд бэлэн байгаа хураалын үнэтэй зүүрлэн жигшин муухайгаар тархиугааж байсан хүмүүс. Эрдэнэт үйлдвэр сайлын үнэ гэдэг үнэхээр энэ тал нутгийн өвсөнд явсан тийм тарган чадалтай сайлын үнэ байсан цаг бий. Одоо бол эмчилгээд хэжээлийн цагт очсон. Одоо бол хөвшөрсөн. Эмчлэгдэрч Эрдэнэт үйлдвэрийг турж өгөх гэж байгаа сайлын үнэ гэж ярьж ирсэн хүртлээр сахал эрдэнэ нэлэгт төрийн мөнгөөр хувьчлаад өгсөн байсан л да. Харин энэ засгийн үед Эрдэнэт үйлдвэр нь 100% ард түмнийхээ мэдэлд уцаж ирлээ. Эрдэнтийн баялагын сорон мүлжсэн ачдаг зэрэг лойрыг зогсоолоо. Эрдэнэт үйлдвэр нь анхны удаа улсын төсөвт 2.84 төлрүүлж түүхэн амжилт тогтоолоо. Мөн цаашдаа 70 жил ажиллах нөөцөө тогтоолоо. Цар тахлын үед тогтцоолгын мөнгийг бүрэн төллөө. Тун удалгүй түүнийг төрийн мөнгөөр худалдан авч хувьдаа завших гэж байсан арга алхмыг чинь тас цогсонд бухимдаж байгаа ойлгомжтой. Тэр битгийг л та нар 5 толгойг 100 хүртэл жилээр гадныханд найр тавин өгөхөөр гарын үсэг зурж гэрэлчсэн байсныг чинь ард түмэн бид одоо мэддэг болчихсон. Илбэг дорч 2015 онд 5 толгойг 100 жилээр хятадын компанид өгчихсөн байсан бол оюун Эрдэнэ нүүрсний хулгайг тасалсан зогсоогоогүй байсан бол бүдэд юм 69 сая тонн нүүрс гаргаж ард түмэнд ноогдлоо шиг тарах баялагын санд байгуулагдах боломжгүй болох байлаа. Эрх мэдлээрээ далайлгаж энгийн ардад зангаргаа гайхуулдаг хэрхлээ хэр удаан үргэлжлэнэ гэж бодсон байх нараа. Үндэснийхээ аюулгүй байдалд нөлөө учруулах үз хорлон сүтгэх ажиллагаа шимиг явуулж ядаж яваа улс орныхоо төсвийг 8.3 тэрбум доллараар сэгсрэх гэж байсан Дубайн грекч нь цуцалчихсан. Ёстол дураараа дүрхсэн. Дунд чөнгөөрөө жирэгцгээс улс их орны хөгжлийн 12 жилийн алтан боломжийг таамаг хулгайсан. Оюу Эрдэнэ сайхан бэлгийн засгийн газрын нууцаар байгуулсан Дубайн гэрээ хүчингү олгож, оюу толгой ордын Монголын талын 34% оногдох 2.3 тэрбум долларын үрийг хүчингү олгосон. Оюу Эрдэнэний үед ямарч байсан дэлхийд 5 эрмэлэгдэх хамгийн том зэсийн гүний уурхай ашиглалтанд орсон. Ангиснэр монголчууд дэлхийд зах зээлд зэсийн хамгийн томоохон тоглогчдын нэг болох зах сэжүүрэ ямарч байсан атгаж авсан. Тэд зоргийн бизнес эхлээд залсан. Дараа нь түүний үнд зүйлийг үгүй хийхийг санаархсан. Эцэст нь бүр худлаа ирж, хөшөөг нь хүртэл зарж, бүлэглэлтэд аваачиж өгөхийг санаархсан. Эрдний Батүл холлон гамболт хоёроо зоргийн хөшөөтэй газрыг зарж хаад байшин буулгана. Шинэ байшин барина. Энийг бол байшингийн эзэн мэддэг болохоос биш, өөр хүндэнгийн хүн мэддэггүй юм. Зоргийн хөшөөг зайлуулад 50 дохор байшин барина гэж яаж хэлж чадчихэв? Монголын ард түмнийг оюун санааны үнд зүйлгүй хүртэл байлгахыг завдсан энэ үйл ажиллагаа чинь өнөөдрөө ингээд дуусна. Яг үүндээ сүүлийн 30 жил бид чинь манан бүлгэллийн бодолч авилгачдад л болигтуусаар ирлээ шүү дээ. Үүний тодорхой жишээ Улаанбаатар. Ард түмэн засаглаад ердөө 3 жил болсон. Тэмцэл яг одоо эхэлж байна. Шинэ 30 жилийг Монголын ард түмэн бид хамт эхлүүлж байна. Одоо ард түмэн ялна.
Оюун эрдэнэ байхгүй бол хууль ус аргуулгалагдсан стратеги олдуудаа төлбөр цан авч чадахгүй төрч байгалийн баялагийг ард түмэнд шууд хүлдэх баялагийн сан үгүй болгоно. Хязгааргүй их баялагийг ард түмэндээ алдсандаа болсон замж хумсаа нуун хилийн чандад дотоллож суугаа бүлэглэлийн эзэд ард түмэн баялагтай эзэн байх боломжийг бүрмөсөн үгүй юм ээ. Энэ сонгуул бол ард түмэн ялах уу, авилгачд ялах уу гэдгийг шийдэх сонгуул юм шүү. Хийгээгүй хэрэгтэй хилмэгдэн гүтгэгдэж элбэгд орж хурц нарын хонглоор чирэгдсэн гимгүү олон иргэдийн төлөө ганц ч үг дуугараагүй ардчилсан намынхан сонгуулийн үеийн золгүй явдлыг харин үүлэн чөлөөний нар улс төр хийх гой боломж гэж үзлээ. Зориггүй ардчилсан намынхан золгүй явдлын ард дахиад нугчглаа. Элбэгд оржийн хонголт хилмэгдсэн олон арван хүмүүст амьсгалах эрх өгөөгүйг би мэдэж байна. Гэрчлэх гэрчүүд ч байна. Зоргоос хин айваа? Зоргийн хөшөөг хин зайлуулахыг санаарах ба зоргийн хөшөөг хин гинжлэв зоргийг хин эгүүтгэх вэ? Өрөнгөхийн сайда агаарн дэмжиг.